За сайн байцгаана уу хүмүүс нэг юм асуух гэсэн багш нь. Тахир сайн надад хэлж байна. Манай сургууль хагас өмчн болон бүтэн өч хүмүүстэд хөнгөлөлт үзүүлнэ гэж байна. Тэгээд намайг ангийнхаа хүмүүстэд тийм хүмүүст байвал нэрсээ авч ирэхлээ. Манай анги тийм хүмүүст байдаг үлээ. Аа би юм багш. Наа за гана. Манай аав байдгүй би хагас өмчн. Аа за ойлголоо. За ганаг явчих. Сүртэй юм. Өө Яга сүртэй гэж брүүс вэ? Ягаад гэвэл намайг баг байхад миний нүдэн дээр миний аав гэж хэрэг нэгэн дээрэмчин хөнөөж байсан. Аа, тэгэхээр чиний нэрийг бичнэ. Миний нэрийг бичих хэрэггүй. Манайх угаасаа баян. Бас намайг брүүс Вэйн биш. Бэтмен гэж дууд. Аа, ойлголоо Бэтмен. Хоёр хүүхэд гисэн байгаа өшөөний хүүхэд байна уу? Багшаа би. За. Паркер. Манай аав ээж хоёр намайг бага байхад нас орсон. Бас саяхан манай аав гарах бэ нас орсон. Тэгээд би бэ нэхэ тэнд байсан. Уучлаарай. За тэгвэл гана Петр Паркер хоёрын нэрийг хараал эдээсэн. Чи яагаад уурлаад энэ Кларк Кент? Энэ дунд хамгийн хэцүү амьдралтай би юм байна. Миний гэр бүл хамаатан садан бүгд өгсөн. Бас миний төрсөн гариг сүнсэн. Ойлголоо. Тэгээ хоёр хүүхэд гисэн байгаа. Тэгтээ та гурлын гисэн дэрний бичээд би захирал руу аваад ороод ирье. Төрүүлээж байгаа наа. A few moments later. Та бүгд чимээгүй захирал танилцуулчлаа. Тэгээд ийм юм хүүхдүүдийг хөнгөлөхөр боллоо. Кларк Кент, Супермен, чамайг 100% баярлалаа багша. Петр Паркер, Спайдермен 50% баярлалаа багша. Энэ 25 а гана чам 25 хүн гэсэн байна. Шааш, шилтэн. Чи яг уурлаад байна. Би адилхан 100% хөнгөлүүлмээр байна. За тэгвэл чи 100% хөнгөлүүлэх шалтгаанаа надад хэлтэ. Аа би цэвэр Монгол цөстэй эдэрэг бодвол цэвэр Монгол цөстэй. Малыг л тэгж үйлдрээр нь тэр бохор цэвэр цөстэй гэж ялгадаг. Харин хүнийг бол зүгээр сэтгэл оюун ухаан тэр чадвар мэдлэг боловсролоор нь ялгадаг. Чи яагаад өөрийгөө болон бусдыг малын хинжүүрээр хэмжээд байгаа? Би арайч 2 хүүхэд гэж яхад нь ангиасаа 3 хүүхэд арай гэж болгож чамайг 25 өмлүүлж гин. Эсвэл бол хөнгөлөлтгүй сураарай. Гана. Ээ, би чиний 4 жилийн төлбөрийг даа. Харин чи надад нэг юм олж өг. Тэрний үе криптон юм чулуу. Би тэрийг хаанаас олох юм? Лекс Лутерт байгаа. Чи тэр үүр яхачаа. Суперменийг тодож анги атман болмоор байна. Really nigga.